Монгол улсын иргэн та сайн байна уу? Та саналаа өгөхдөө дараах зүйлсийг анхаарна уу? Сонгогч та санал авах байран дээр иргэний үнэлгээгээ хүрэлцэн ирнэ үү? Мөн сонгогчдын нэрийн жагсаалтанд бүртгэлтэй хэсгээ 3-ны хээгээр шалгуулж баталгаажуулсны дараа саналийн хуудсаа авах боломжтой. Сонгогч та саналийн хуудсанд дах заавартай сайтар танилцаж саналаа тэмдэглээрэй. Та саналаа тэмдэглэхдээ санал өгч буй тойргийнхон нэр дэвшигчдийн дотроос саналийн хуудсанд дах заавартай тэмдэглэгдсэн тоогоор дүүргэн бодож тэмдэглээрэй. Хэрвээ та заавалт байгаа тоног илүү тэмдэглэгээ хийсэн тохиолдолд санал авах төгөөрөмж маань таны саналийг автоматар буцаах болно. Энэ тохиолдолд та дахин нэг саналийн хуудас авах боломжтой. Сонгогч та сонгуульдаа идэвхтэй оролцоорой. Иргэн таны оролцоо чухал. Иргэний үүргээ биелүүлж сонгуульдаа идэвхтэй оролцоцгоё. Монгол улсын сонгуулийн ерөнхий гүрэн.